Hi YouTube. Hi YouTube. Шинэ бичлэгтэй давтай морил. Энэ удаагийн бичлэг бол 둘, 셋. 안녕하세요, 베이비몬스터입니다. 예, 뭐 저 얼굴 뵌 지가 오래되진 않았지만 K-шар мэдээ учраас энэ сэдвийг аваад ирсэн байна л да. Baby Monster-ын талаар ярина. Baby Monster хамгийн сүүлд KBS-ийн нэг юм радио нэвтрүүлэгт орсон байхгүй юу? За тэр нэлээд хил ам дагуулсан. За тэр нь яадаг юм бэ гэхлээр 3-7 хоногийн дотор заяо 202,725 хүн үзсэн байгаа. Тэнгүүдлээ 1100 гаруй комменттэй 10,000 лайктай ийм контент болсон байгаа байхгүй юу? За тэгээд тэрэн дээр яг Солонгос гадаад гэдгээрээ хуваагдсан заяо коммент дээр нь яг global fan тэнгүүдлээ яг Солонгос fan тэг нэг юм өөр ер нь бол зүгээр fan биш зүгээр Солонгос хүн ингэж хүмүүс коммент бичсэн байгаа. KBS-ийн Cool FM радиогийн ярилцлага байсан. Хөтлөгч нь болохоор Солонгосын маш алдартай комедиан байсан. Comedy MC Park Myung-soo гэдэг ийм хүн байжээ. Тэрээр Baby Monster-ын огттой яг нэг юм аав шиг нь айгүй чөлөөтэй харьцаж байна гэд ингэж байгаа байхгүй. Тэгсэн чи яг үндэ тийм байгаагүй. Энэ ингээд global fan-уудад нь ерөөсөө таалагдаагүй. За одоо хамгийн ихний жишээ нь Ionыг болохоор чи одоо насанд хүрсэн юм чинь пи ууж болно үстэй гэж асуудаг. 그럼 이제 맥주 한잔 할 수 있어요? 소준이요. 아직 안 마셔봤어요. Ер нь бол яг энэ K-pop ертөнцид алкогол хэрэглэх те тамхи хэрэглэх гэдэг чинь хориотой зүйл шүү дээ. Гэтэл шууд ингээд дөнгөж 20 нас хүрсэн ингээд дөнгөж насанд хүрсэн энэ охиноос чи одоо насанд хүрсэн юм чи архиуж болно үстэй пи ууж болно үстэй хэдийг ууж ийн яаж ийн гэж ингээд асуух нь гинт ингээд Аюун амар сандарсан заяо. Шууд ингээд асуучих юм уу тэгээд гэтээ яг хөө ингээд амар хөрхэн эвтэйхэн хариулт явуулсан байхгүй юу? Би ингээд яагаагүй би сүүж ууж үзээгүй зүгээр яг хөө мэгжүү буюу пи бол ууж үзсэн. Гэтээ яг нэг лазыг угаал шууд ингээд сохтоод тэг ингээд нойр хүрээдэлээ гэдгийгсэн чинь тэгдээ угаасаа нэг лазнаас бүх юм ихэлтий гэж мэгээ заяо. Найз нөхөдтэй ч юм уу эсвэл нэвтрүүлгийн үеэр бусдээ ингэжсэн бол ондаахалтай гэтээ эн чинь айгүй олон фэнүүд нь үзэн те хажуугаар нь өөр аюун чинь ямар хейт авдаг айдол үлээдээ тэгээд заавал бас аюунаас тэгж асуух хэрэг байсан уу тэр нь надад ч таалагдаагүй заяо. За нэгдүгээр тийм байгаа. Хоёрдугаарт болохоор Чикита болохоор ер нь ингээ хамгийн жоохон Чикита штэ. Тэгээд Чикита ингээд нэг юм уур амьсгалыг нэмж өгөх гээд ч гэх юм уу реакшн өндөртэй гişүн штэ. Тэгээд ер нь бол надад гэхдээ тэр нь амар хөөрхөн санагддаг. Тэгсэн чинь шууд ингээд хөтлөгч нь сая хинт гисэн бэ? Чи яагаад ингэж байгаа? Яагаад гисэн? Гэл заяо. Наа чи одоо юу гэсэн үг юм? Наа чи ямар реакшн гэж мэгээд тэг ингээ хажуугаар нь хөрх юм дөрөөрөө ингээ туслах гад ингээ үгүй энэ ингээ ийм реакшн юм аа ингээ уур амьсгалыг ингээ илүү гоё бүрдүүлэх гээд ингэж хэлж байгаа юм заяа. Гэтэ яг үнэндээ тэрийг тэгэл чи сая ямар реакшн гаргах ч уу? Яагаад тийм реакшн гаргасан гэж асуудаг хүн ер нь хаана исэн? 좀 잘생겼다고 해도 돼요? 누구냐? 누구야? 하네 누구야? 왜안 또예요? 저요. 치기타 왜 그래? За ингээ 2 дахь нь 3 дахь нь заяа Рорагаас ингээд танаа хамтлагч нь лидер байгаа юу буюу энэ лидер гэдгийг нэг буруу ойлгоод ах шиг байна. Яг лидер манлайлагч гэж тийм ч багийн ахлагч хамтлагийн ахлагч гэдэг зүгээс нь асууж байгаа юм билээ шүү. Заа юу. Тэрэн дээр айгаа олон хүүхдүүд угаасаа бүгд лидер штэ гэсэн байсан. Тэр нь тийм утгаараа биш. Яг хамтлагийн ахлагч чинь хин юм бэ гэж асуусан. Тэрэн дээр бол Рора байхгүй гэж хэлсэн. Тэгсэн чинь шууд Роророо харангуутлаа. Тэгээд аюун болохыг хүсдэм байх те гэд Рорагийн нэрийг шууд андуурж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ингээд аюун ингээд гайхаад би юу гэж тэгсэн чинь үгүй андуурчиж уучлаарай Рора. 도 없어요. 리더가 없구나. 네. 그러니까 아이언이가 리더하고 싶어 그런 거예요? 로라가? 미안해. 그럴 수 있지 로라야. 야 1년에 2번 보는데 어떻게 하나? Тэр андууралт амар муухай бүдүүлэг байсан заяо. Яна би андуурсан байж тээ ч гэдэг юм уу те нэг тийм биш. Тийштэй за хүн ингээд андуураал үсттэй. Нас яваад угаасаа гэж мэгээд ингээ арай л нэг юм комеди тэр MC хөтлөгч гэдэг рол нь биш арай комеди рол нь илүү энэ нэвтрүүлэг дээр яваад байсан заяо. Хоёр талд суудсан байгаа хгүй ширээн ингээ хоёр талд хөтлөгч нь ингээ голдоо суугаад ингээ ширээний хоёр талд суудсан байгаа. Тэгсэн чинь ингээд Ророгоос юм асуух чагаал ингээ Ророгийн тал руу харна штэ. Тэгсэн чинь ингээ нөгөө тал руу ингэж харангуутлаа Ророгийн ямиг асуугаад тэгсэн чинь Роро би энэ дээштэй гэдгсэн чинь би тийм мэдэж штэ би мэдэж ин тий хариулжлаа л да би зүгээр ийшээгээ хальт ингээ харсан гэж мэгээ за. Тэр нас амар тийх санагц. Амар муухай хүндлэхгүй байсан.
Тэгээд ямар сайн энэ дээр ингэж байгаа энэ 451 лайктэй. He is so disrespectful. Man, how could he say that? Яг үнэ. Тэгээд яг энэ комментэн дээр нэг хүмүүс алалцж байгаа заяо. Global fan-д болохоор уучлаарай чи 22 настай охин лөө флиртинг хийгээд байна. Чи 55 таа юм байж чи 20 настай охин лөө 22 биш 20 настай охин лөө флиртинг хийгээд байна гэж ууралсан байсан. Тэгээд тэрийг яаж хүмүүс хүлээж аваад флиртинг гэд авцсан бэ гэхээр Аюуныг айгүйх юм мэддэг гэж фэнүүд нь ингээд хэлдэг юм байна лээ. Чи өөрийгөө юу гэж боддог вэ гэсэн чинь ууг нь би нөхөө хийддгүү л дээ. Гэхдээ ингээд зүгээр яг намайг идчих яах үед ингээд хараад байдаг. Гэхдээ би ер нь бол идэх юмд айгүй дуртай гэдгсэн чинь тийм үү. Ингээд чамд ингээд хэрэг идэх юм авч өгье гэвэл чи ингээд юу авахулмаар байна гэдгсэн чинь Аюун сангапсал гэдэг баггүй юу? Сангапсал тэгэж хуваае гэдгсэн чинь дүүл би чамд дараа сангапсал авч өгье. Энд чи ингээд хизэж хамаагүй залгаарай. Яг чи над руу залахгүй л ахaltaа. Гэтэ яг би чамд ингээ заавал авч өгнө. Яг солонгост бол ийм байдаг. За наажунгийн машингоо саашгүй гэд нэг юм дараа би чамд угаасаа гоё амттай юм авч өгье. За дараа ингээ хоёлоо тарах юм бол ингээ заяа гэд нэг ийм байгаа. Гэтэ энэ дээр арай өөр эсэн заяа. Аян л бүр амар гоцгоорсон заяа. Би чам дараа ингээ сангимсал авч өгье заяа. Гингүлээ дараа ингээ бус гişүүл ингээ шаргалаад бус гişүүд нь ч гэсэн ингээ хамт хурж иж болно шүү гэж мэгээ. За тэгтээ бүр тгийж хэлгээсэн ч гэсэн өмнө ророо ингэж хэлсэн заяа. Өөрийгөө галчиг хаяажи, өөрийгөө галчиг хасаа могояажи гэж ингэж хэлсэн заяа. Бид нар ч гэсэн хамт очиж иднэ, бид нар ч гэсэн хамт очиндоо гэсэн маягаар. Тэгээд тэрний дараа ингээд та нар ч гэсэн ингээд очиж ирж болно шүү. Та нарт ч гэсэн би ингээд мах авч өгнө гэж ингэж хэлдэг. Тэгээд ер нь бол амар сонир байсан. Тэгвэл Аюуноос л ганцхан чи одоо ингээд ганцаахнаа тий насан туршлээ. Пи ууж гинөө, алкогол хэрглэж гин гэж мэгэл одоо ууч чадж байгаас тээ гэж мэг тэнгуүлээ нэг одоо нэг лазыг л ууж чадж гинаа гэдгсэн чи угаасаа нэг ласнаас бүх юм хэлт юм аач чаг шиг нэг юм амар сонин юм яриад тэгээ яг энийг чи 20 настай охин лөө флиртинг хийгээд байна гэж хэлсэн. Тэгээ Аюуна 미쳤다 니네. Аюу나 왜 이렇게 잘해? 진짜요? 에이 진짜? Тэгэд энэ дээр штэ те уур амьсгалыг арай гайгүй авч үлдсэн нь юу байсан бэ гэхээр та яг ингээд зүгээр аав шиг маань санагдаж байна гэж хэлсэн нь арай л гайгүй болгосон уур амьсгалыг заяа. 아빠 같아요. 아빠 같다고요? 아빠 같다. 아빠 같다고 아니고 아빠예요 아빠. Тэр нь яаж байгаа юм бэ гэсэн чи хөтлөгч нь ингээд Baby Monster-ын гişүүдээс намайг ингээд харахад ямар харагдаж байна? Нэ чод инсан яодтэй гэж асуусан. Одоо би танаас ингээд асууж тээ. Та нар намайг харахад яг анх яаж харсан бэ? Та нар намайг анх яаж бодсон бэ? Одоо та нар ингээд миний бичлэгийг үзээд намайг одоо юу гэж бодож байна гэдэг ч юм уу. Би танараас асуугаад байвал яах уу? Ямар лайтай юм бэ гэж бодностэй зүгээр асуух юм бол асуул та. Хэлэх юм бол хэлэл дээ гэж хэлнэ зтэй. Гэтэл энэ хөтлөгч та нар ингээд намайг хараад анх юу гэж бодсон гэж асуугаад энэ яг ямар хамааралтай асуулт вэ? Тэгээд ингээд бүгд ингээд хариулж явж байгаад тэгээ Парита дээр ирдэг байхгүй юу? Парита болохоор бүр үнэхээр uncomfortable буюу үнэхээр их тухгүй харагдсан. Бүр амар тухгүй. Гэтэ ер нь Паритаг амар их зантай гэж хүмүүс боддог ч гэсэн амар хөөрхөн нэг юм ээлдэг охин байхгүй юу? Тэрэн дээр ингээд Парита амар тухгүй болоод ер нь бол Парита юм яриаггүй. Тэнд бүр ярихаж болцсон. Тэгээд гэд хариулах гад за яах вэ гэсэн чи зүгээр л хэл. Тэгээд царайлаг байна. Тэгээд ингээд царамтай ингээд зөв шууд л хэл гэж мэгээд тэгсэн чинь Парита ингээд царайлаг гэд хэлчих болох юм уу те гэдгсэн чинь чикида голоор нөөе гэж мэж орж ирээ заяа. Гэтэ тэр нь амар хөрх уур амьсгалыг дахиад ингээд хайтайхан амарч галаа юм л та тэгсэн чинь шууд хинэн хөтлөгч нь сая хин тийм тэгж орж ирсэн бэ? Сая хин гэсэн бэ? Гэсэн чи чикида би гэдгсэн чи яа тэгж байгаа. Яси гэдгсэн чи ажуунаас нөроо. Угаасаа чикитагийн ийм реакшн ийм гэдгсэн чинь. Угаасаа ийм реакшнтай юм уу гэж мэгээ бүр амар сонирн байсан. Солонгос хүмүүс нь Пакмын суши буюу Пакмын одоо хөтлөгч чи ингээд амар кул яана. Чи ингээд мемберыг ингээд гişүүдийг амар гоё тухтай айгу гоё байлгаж чадчихээн. Бусад ингээд нэвтрүүлгээс айгу ондоо байна. Ингээд амар хөвгөлтэй байлаа гэдэг нэг иймэрхүү сэтгэлдлүүд байгаад байгаа байхгүй юу? Тэнгүүдлээ яалтчгүй солонгос хүмүүсийн л ойлгох ийм юмнууд явлаа. Гадаад хүмүүс юугаа ойлгох вэ гэж мэгцэн ийм комментууд байсан. Тэгсэн чинь яг гадаад global fan-ууд болохоор чи үнэхээр хүндлэхгүй байна. Чи 20 настай охин лөө флиртинг хийгээд байна. Чи
бусад гişүүдийг амар тухгүй байлгаад байна. Чи шал хамааралгүй хэрэгцээгүй юм асуугаад байна. Гişүүд үнэндээ чамайг бодох шаардлага байхгүй гэх мэтчлэн ийм комментууд байгаа. Тэгээ ихэнх нь энэ коммент байгаа. Дээрэс нь чи Ionos арх ууж ийнө гэж асуух ямар ч ирэхгүй. Яагаад гэвэл наа чинь айдол учраас маш олон хүүхдүүд үзэж байгаа учраас айдлууд хизээч арх ууж байгаа ч юм уу. Би тэдэн лаз пи ууж байгаа, би тийм сүж ууж байгаа гэдгийг ингээд дэлгдэггүй, заралдаггүй нугасаа нэг юм соёл. Гэтэл чи ингээд энийг ингэж болохгүй. Эсэргээрээ солонгосчууд болохоор чи харин ч асуудаггүй ямиг асуулаа. Чи харин ч ингээд огт мэдэрж байгаагүй юм вайбыг өглөө. Яг л ингэж хоёр талцж байгаа. Та нар энийг юу гэж бодож байна? Та нарын нэвтрүүлгийг ороод үзээрэй. За тэгээ яг нэг юм зүгээр энгийн асуултууд ингэж явж байгаа л гинт амир тэнийг асуултууд орж ирээл. Тэгээд яг гол одоо хэрэгтэй те юунад чинь дуу чинь ямар байсан гэдэг ч юм уу, сүлд гаргасан чүм гэд дууны чинь утга нь юу юм, яагаад чүм гэж өгсөн гэдэг ч юм уу яг тэгж явж байгаа л нэг тэнийг юм орж ирж асуугаал заяа. Тэгээ дээрэс нь хамгийн хэцүү байсан зүйл нь нэг YG-ийн захирал Ян байгаа штэ. Ян захирлын хоолойг ийм амир их дуурайсан. Тэгэд энэ нь мэдээж хэрэг аягүй хүндлэхгүй хэрэг штэ. Тэгж дуурдаг үстэй таан захирлж ингэдэг үстэй, таан захирлж ингэж ярьдаг үстэй гэх ингээд. Тэгээ энэ зүгээр нэг юм байрны нэг давхурт ч юм уу, гадаа ч юм уу өрнж байгаа яриа биш нэвтрүүлэг штэ. Бүлдэн 3-7 өдөр дотор 200 мянган хүн үздэг нэвтрүүлэгт ийм амир хүндлэхгүй бас огтлогч орж болохгүй гэсэн ийм одоо шүмжүүд байна. Baby Monster-ийн ер нь бол гэтээ тухгүй байгаа нь айгу харагдсан. Яавч харсан амар гой чөлөөтэй байлгаж байна. Тэ Baby Monster-ыг айгу гой аав шиг ингэж хүлээж авлаа ч юм уу. Эсвэл айгу гой юм яриа өрнүүлээ гэдэг зүйл бол ерөөсөө тэр гişүүдийн царайнд дээр харагдаагүй. Үнэхээр тухгүй байсан нь бол харагдсан. Гэхдээ солонгос хүмүүс энийг ерөөсөө ч оошоохгүй. Харин чи амар соёлыг эвдсэнтэй, харин чи юм шал ондоо вайбыг өгч чадлаа гэж байгаа. Гэтэл гişүүдийн тухгүй байдал бол яг үндэ хинд ч амар хамаарлахгүй байсан. Үүнийг ганцхан глобал фэнүүд олж харсан. Глобал фэнүүд гişүүдийг өмөрсөн. Тэгээд та нар энийг юу гэж бодож байна? Нэрэл яах вэ те, ямар ч хамаагүй ингээд зүгээр амар энгийн нэвтрүүлэг сонирхолтой байжсэн орнд ийм гинт тэгээ огцом орж ирдэг сонирхолтой гинтийн асуулт, эсвэл ингээд ийм сонин асуулт орж ирэх нь зүгээр байна уу? Ер нь юу гэж бодож байна? Та нар глобал фэнүүдийн талд байна уу? Солонгос фэнүүдийн талд байна уу? Тэгээд дараачийн шар мэдээлгээрээ уулзтлаа. Түр баяртай. Тэгээ миний нөгөө нэг ийм солонгос захуудаар хийдэг бичлэг маань орсон. Тэгээ дараачийн part 2-ыг бас оруулна гэж бодож байгаа. Та хэд минь хөрхөн үзэж өгч байгаад баярлалаа. Тэгээ нөгөө нэг fashion ийм нэвтрүүлэг бас солонгост айгүйх одолж байгаа. Тэр нэвтрүүлгийг би ярих гэсэн чинь надаа телевиз байдгүй. Тэгээ би бол Netflix ч юм уу эсвэл зүгээр нэг юм ютубер үзчихэж болох байх гэсэн чинь ютубер эхний яг ангийн жоохон тасалж өгөөл дараачийн ангиудаас яг телевизээр үзэх гэж тэгжлээ. Даанч надад телевиз авахгүй. Би TVN телевизийг үзмээр байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг үзчих юм бол би та нарт ярьж өгөх зүйл айгүй их байгаад байна. Айгүй сонирхолтой шоу тэр. Тэгээ бөөнөрөө мэдээж хэрэг одоо миний сувгийг айгүй их октод үздэг байхгүй юу. Тэгэхээр октод юм чин гоё бөөнөрөө фэшн те хувцас стайлны талаар солонгос фэшн, өөр бусад орны фэшн те хувцсыг ер нь яаж өмсөх ёстой гэдгийг ер нь заавал мэрэгжлийн хүн гэлтэхгүй чамд чи байна, хувцас байна, мэдрэмж байна. Энэ гурав байхад чи өөрийгөө яг илэрхийлэх бүрэн боломжтой юу үгүй юу гэсэн иймэрхүү гоё сэдвүүдийн талаар бөөнөрөө ярилцах гээд байгаамаа. Даанч надад телевиз олддгүй. Гэтэ би яаж чагаад үзээ та нарт ярьж өгнө. За тэгэд намайг үнэнчээр хүлээдэг хөөрхөн үзэгч нартаа маш их баярлалаа. Баяртай.